бид нэр шууд одоо маш хатуугаар энэ судар ном дээр ингээд өөрөө хэлж өгч байна. А 3 дахь арга нь бол саяны хоёрыг хэрэгжүүлж чадахгүй байгаа тохиолдолд хэрэгжилж болно гэж. Өөрийнхөө амийг орж чадахгүй эсвэл жинтэй хариу өгж няцааж чадахгүй байгаа бол хэрэглэх ёстой 3 дахь арга. Энэ яаж гэхээр тэр газар тэр доруудаа хаж явах ёстой гэж. Одоо энэ бол бидний зүйлд хэрэглэх ёстой. Хин нэг өмөлөх гэдэг уучлаарай гэдэг яриад их юм бол шууд хаяад явах ёстой юм ш. Тэрийг сонсоо яасан бэ? Би туслах уу? Бид нар бол яг өмнөдөө тийм туслах чадвартай биш тийм. Яг ямар нэгэн байдлаар тэр үнэг автдаг. Тэгээд тийм шин чанарууд маань хөгждөг болохоор бидний 3 дахь арга нь бол биднэрт арай ойрох юм аа. Нөгөө юм бол бид нар хэрэгжүүлэх чадвартай бол биш. Яг үндэ бол эцэг гэхлээр мэдлэг байхгүй нөгөө мэдлэг байх. Хэцүү. Тэгээд юу амиа орломоор худлаа шүү дээ. Өөрийнхөө амийг өгүүлдэг. Тэр бол худлаа. Тэгэхээр 3 дахь аргыг хэрэглэн арай тохиомжтой. Уучлаарай гэж хэлээд тэр газар орчих хэрэгтэй. За тэгээд дараагийн зарчим болохоор Тилак болон тулаацаагаар хийсэн эрхэн зүөх. За одоо ингээд бид нар таньт юм аа тийм ээ. Вайшнав бие Тилак болон эрхэн зүйл дээр яаж чимэглэх ёстой талаар Падан Боранод өгүүлдэг. Тулаацаагаар гэлхэж хийсэн эрхэн зүйл хүзүүндээ зүүдэг. Биенийхээ 12 хэсэгт одоо энэ юу тийм ээ. Вишнугийн сүм байдлаар Вишнугийн тэмдэглээ хийдэг. Тухайн дээрээ Вишну дэлгэр тавьдаг хүмүүсийг Вишну бурхны энэ дэлхий дээр чимбэрчнүү гэж үзэх хэрэгтэй. Тэдний оршин байгаа нь энэ дэлхийг ариусдаг бөгөөд тэд хаан амьдарч байсан тэр газар орноо бурхны орон болгон хувиралдаг гэж. Үүнтэй төстэй баталгаа Сканда Бранд байдаг. Тилак буюу Гопи чандаагаар өөрийг нь чимсэн бүх бие дээрээ бурхны ариун үгийн нэрийг бичсэн хүзүү болон чэйжэндээ тулаасаагаар хэлхэж хийсэн эрхэн зүйл зүүсэн хүмүүс Эрлэг номоо хааны ич нар хизээч ойртдаггүй. Эрлэг номоо хааны ич нар бол нүгэлтүүдийг шийддэг Үхлийн хааны албатууд бөгөөд Ямаражагийн эдгээр элч нартаа Вайшнавуудыг хизээч авч явдаггүй. Шимат богод нь Ажималыг ангижлын тухай төгч Вайшнавууд орд очихыг өөрийн тусагч нартаа Ямаража маш хатуугаар хоригдсан гэж өгүүлдэг. Вайшнавууд нь Ямаражагийн эрх мэдэл засаглалын гадуур байдаг. Падаморанд мөн үлдгээ. Бидээ зандан модны яваад үгсэн хийгээд бурхны ариун үгийн нэрийг бичиж тэмдэглэсэн хүн нүглийнхэн бүх үр дагавраас амжирн чөлөөдөг бөгөөд бүхлийн дараагаар бурхны дэд бодголтой хамтран амьдрахаар Кришна локотер хурж очдог. Одоо энийг зарчим энийг уншиж тэгээд дуусч. Хөндөө олон зарчмууд байна та. Цэцгэн гирланд. Дараагийн зарчим бол бурханд өргөсөн цэцгийн гирландыг зүүх гинэ. Үүнтэй холбогдуулан Ширматбогийн 11-р дуулын 6-нд уудах хаваад ингэж өгүүлдэг. Хайд Кришна минь ээ таны хэрэгжилж таашаа зингэж байгаа зүйлс цэцгэн гирланд ариун үгийн зүйлс уцас өмсгөл чимглүүдийг би олж авдаг. Би бол таны хүлцэнгүй албач учраас таны зоогны үлдсэнийг иддэг буюу хүчдэг. Энэ надад материалын эрчмийн эд шидийн ихэнд би орохгүй гэдэг бат тэрийг надад өгдөг. Энэ шүлгийн утга учир ачаалтууд нь эдгээр заврыг дагаж баримтна. Бие Тилака эсвэл зандан модны оогоор чимдэг хийгээд бурханд өргөсөн цэцгэн гэлхээ буюу гирландыг зүүдэг хэмбэр материалын эрчмийн эд шидийн нөлөөлөөс найдвартай хамгаалалт гэдэгт оршдог. Ийм хүнийг өөхөх үед нь Ямаражагийн элч нар нь авч явж чадахгүй. Тэр бүхэл хүн Вайшнавын бүх зарчмыг даган баримтгүйж зөвхөн Кришнад өргөсөн зоогны илүү гарч үлдсэнийг Кришна Прасадыг бүтэж байх аваас айжмаар жинхэнэ Вайшнав байхад заашгүй чухал шин чанартай болдог. Үүнтэй төстэй баталгаа Сканда Бранд байдаг. Тэнд Брахма бурхан Нарада танд ийм өгүүлдэг. Хайд Нарада минь ээ. Өмнө Кришна зүүж байсан цэцгэн гирландыг хүзүүндээ зүүж байгаа хүн бүхий л өвчнөөсөө болон нүгэлт үүдийнхээ бүхэл үр дагавраас салдаг ба айжмаар материалын бузраас чөлөөлөлтөнд хангиждаг. За дараагийн 117 дугаар үсний шүтэний өмнө бүжиглэх гэсэн гэдэг зарчмууд. Ийм маш олон зарчмууд байна. Энэ зарчмууд тэгээд яагаад ингэж илүүргүй тайлбарлавал ямар ач тустай хийвэл яг тэгээд бүр нарийн тайлбарч явах. Тэгэхээр бид нар хийдэг өглөөний тэр мангал хараад хийдэг чинь маш чухал зүйл байдаг байхгүй. Бид нар зүйлээ тэрийг тэг механик байдлаар хийгээд уулан дээр бол бид нар механик биш чин сэтгэлээс хийж явах хэрэгтэй байхгүй гэдэг. Дуртайгаар хийж явах хэрэгтэй. Тэрийг хөгжүүлэх хэрэгтэй бид нар. Хөгжүүлэхэд бол бид нар энэ давтмал оролцоход ингээд суралцах хэрэгтэй байна. Тэгээд ингээд
Сүм дээр ирнэ гэдэг бол энэ багт йогийн зарчмуудыг практикээр хийж ийнэ л гэсэн үг байхгүй бид нар. Зөвхөн хоол их тийм ээ. Одоо ингээд энэ бүжарыг юм уугаа ингээд өглөөр нэг шал уугаа. Энэ бол яг ингээд бид нар шоу бэлгэдэггүй нэ биднийг маш хүчтэй хариуцгаж байна. Энэ бол одоо ингээд бид нар маш чухал зүйл. Тэгээ энийг л одоо бид нар өөрсдөө бусдадаа бас ингээд сайн тайлбарж өгөөд ингээд хийхэд нь уран зургийн өгөхөд ингээд хичээгээрээ. За Шимат Богдыг таки. Жай. Лав Пробат ки. Жай.